Сайн бацхан үзэгчдээ Ундрахаан телевизээс эрхлэн бэлтгэдэг өнөөдрийн зочин нэвтрүүлгийн маань шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Бид энэ удаад студидтэй Хинтээ аймгийн засаг даргын зөвлөх Ундрахаан хайрхны тахилгын ажлын хэсгийн дэд дарга 50 жаргал за мөн одоо дараагийн зочноор Сэцэн хааны хүрээ гүндүү гаруулын хийтийн дэд хамлам цацралтуур за мөн одоо дараагийн зочноор Монголын үндэсний морьт харвааны холбооны тэргүүлэгч гишүүн Аруулад клубын үүсгэн байгуулагт дашчирв нар хүрэлцэн ирсэн байна. За бид энэ удаад Ундрахаан хайрхны маань тахилга 2026 оны 6 дугаар сарын 6-ны өдөр зохион байгуулагчтай холбогдуулан ажлын хэсгийн бүрэлдэхүүнд орж ажиллаж байгаа болон за тэмцээн уралдаан дээрэс нь одоо 7 одны бурхны тахилга за мөн одоо зан үйлтэй холбоотой мэдээлэл өгөхөр холбогдох хүмүүсийг бид урьж оролцуулж нэгдсэн мэдээлэл өгөхөөр одоо студид оролцуулж байгаамаа. За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За Ундрахаан хайрхны тахилга ерөн сүүлийн жилүүдэд нэлээд утга төгөлдөр зон олныг олноор нь хамруулсан заавал одоо эрчүүд гэхгүй одоо охид бүсгүүчүүд эмэгтэйчүүдийг одоо хамруулдаг ийм одоо тахилга өргөн дэлгэр болж байгаараа их онцлогтой байгаа. За өнгөрсөн жилийн тахилга мөн л их сайхан өргөн дэлгэр одоо Ундрахаан хайрхныг билээсэн тахдаг ийм уламжлалыг одоо бас тогтоогоод зон олон нэлээд одоо тийшээ очиж Ундрахаан хайрхнаа тахдаг ийм уламжлал бол сайхан тогтсон. Энэ удаад мөн л одоо тахилга маань маш өргөн дэлгэр дээрээс нь одоо дотор зохион байгуулагдаж байгаа үйл ажиллагаанууд сонирхолтой бөгөөд за Монгол заншил за 93 наадам за мөн одоо бурхан шашны энэ сайхан соёлыг түгээн дэлгэрүүлэх гээд онцлогийг харуулсан наадмыг дахин одоо зохион байгуулах гэж байна. За ингээд 6 дугаар сарын 6-ны өдөр зохион байгуулагчтай холбогдуулан за Сэцэн хааны хүрээ гүндүү гаруулын хийтийн дэд хамлам цацралт төрлөм бидэнд бас мэдээлэл өгнө. За ер нь бол шинийн одоо 21-ний зуны тэргуун сарын шинийн 21-ний өдөр тахиж байгаа юм байна. За яагаад шинийн 3-5-да багтаагаагүй гэдэг ийм асуудлууд бас яригдах бах. Тэгэхээр энэ талаараа хоёлаа ярилцлага эхлэе. За мөн одоо 6 дугаар сарын 5-ны өдөр 7 бурхан одны тахилга болох гэж байгаа юм байна. За энэ талаар бас мэдээллийг хүргье гэд микрофоноор шилжүүлье. За хаан хинтийчүүд та бүхнийхээ энэ өдрийн төмөн амар амгалан айлтгая. За тэгэхээр энэ маань хуучны үүх түүх тэр одоо дамжлага уламжлал ёсоо сэргээж байгаа ийм зан үйл юм аа. За тэгэхээр уулыг билээсэн усыг эхээс нь одоо тахдаг ийм уламжлал монголчуудын дунд байсан. За тийм учраас бид нар өөрсдийнхөө дээдлэн шүтэж тахиж тэдгээрийн тэнгэрийг одоо тайж байгаа уулынхаа тэр одоо хайрхныхаа хамгийн өндөр одоо уулыг бол хайрхан гэд нэрлэдэг тийм ээ. Тэгэхээр тэр хайрхныхаа орой дээр гараа тахилга үйлдээд байдаг нь бол одоо энэ сүүлийн одоо шашин жахан хомигдсон үеийн ийм ёс юм байна. За яг одоо монголчуудын уламжлал ёсороо бол билээс нь одоо тахдаг энэ уламжлал одоо сэргэж байгаа явдалд бол туйлын их таатай байгаа. За тэгээд өнгөрсөн жилээс эхлэн энэхүү билээс тахдаг уламжлал сэргэж за тэгээд маш их бэлэгдэлтэй энэ үйл маань хийгдэж эхэлсэн. Эзэн хааныхаа одоо өнгөн тамгын одоо хэлбэртэй талбай дээр сүсгтэн олон цугларч за ингээд энэ одоо хайрхныхаа тэнгэрийг одоо таах тахилга үйлдэж байгаа маань бол энэ хан хинтийн нутагт эзэн хааныхаа орыг залган суугаа ирээдүй хойч үе бидний одоо эзэн хаанаараа бахархах түүний үйл хэрэгээр одоо цаашаа замнахад бол одоо үнэхэрийн тийм ач холбогдолтой ийм үйл болж байгаамаа. За тэгэхээр яг ер нь одоо уул хайрхныг өмнө нь одоо уламжлал дээр 90 оноос хойш одоо шашин сэргсэн тэр арчил Монгол улсад арчилсан хувьсгал бий болсон цагаан морин жилээс хойш энэ уулын тахилга бол одоо нэлээд өргөн дэлгэр болж эхэлсэн. За тэр үед л зуны ихэнх сард тахдаг. Ялангуяа одоо шинийн 3 юм 8-нд тахдаг байсан. За гэхдээ тэр үед бол одоо тухайн одоо тахилгын тов тахилгыг үүлийг бол одоо юу гэдгийг сүм хийдүүд нь хариуцж явуулж исэн. За энэ удаагийн онцлогтой тахилгууд бол төр өөрөө одоо ялангуяа энэ одоо засаг даргын тамгын газрын зүгээс энэхүү одоо төрийн тахилга одоо орон нутагт бол төрийн тахилга шүү дээ тийм ээ. Хинтээ аймагта. Тийм учраас энэхүү одоо өдөр товыг бол одоо энэ төрөөс тогтоосны дагуу бид бол одоо энийг дагаж тахилгад оролцох учиртай. Гэхдээ
Үнэхээр энэ өдөр нь бол одоо зуны тэргүүн могой сарын могой ордонд байрлаж байгаа. Энэхүү одоо 21-ний зуны тэргүүн сарын 21 буюу Лусын буудалтай ийм өдөр одоо таарж байгаа нь бол энэ сайшаалтай байна. За тийм учраас энэ өдөр бол одоо 2026 оны 6 сарын 6-ны өдөр буюу одоо хуучдын 21-ний өдөр одоо тахилга маань тохиож байгаа юм байна. За тэгэхээр энэ өдрийн одоо үйл бол одоо сайхан дэлгэр болох. Дээр нь одоо самралтын өдөр таарж байгаа байсан. За хишиг өдөр байсан. За тийм учраас одоо манай хаан хинтичүүд энэхүү одоо хайрхныхаа энэ нутгийн ард иргэдийг одоо сахин хамгаалдаг. За одоо тэтгэн одоо тижээдэг энэхүү одоо хайрхныхаа бэлээсэн дахих уламжлал зан үйлдэл бол идэвхтэй оролцсон гэдэгт бол итгэлтэй байна. За тэгээд энэ маань одоо шашин номын уншлага, тахилга, за тэгээд хонх дамар одоо дун бишгүүр, хингэрэг цангийн одоо хөгжмийн зэмсгийн аядан, 93 наадам, хүүхдүүдийн одоо гeenго, одоо сур харваачдын уухай тийм ээ. Дээрээс нь одоо энэ одоо сайхан бүх зүйлүүд нэгдэжээж энэхүү одоо тахилгын зан үйл одоо ёслол төгөлдөр арга хэмжээ болдог. Энэ бол монголчуудын тэр дундаа хаан хинтичүүдийн соёлын одоо бас том бие тус өв одоо ингэж нэгдэж бий болж байгаа юм. Тийм учраас энэхүү арга хэмжээ бол дан ганц одоо уншлага ном төдийгүй түрүүний миний хэлсэн одоо 93 наадам, за дээрээс нь энэ жил одоо орж байгаа тэр энэ одоо морд харвааны арга хэмжээ гэдэг тэргүүт одоо маш олон онцлогтой зүйлүүд нэгдэж орж байгаа нь бол хинтичүүд бид одоо соёлын бие тус өв дээр хэрхэн одоо бас анхаарж байгаагийн илрэл болж байна гэж бодож байна. За мэдээч хэрэг одоо өндөр хаан хайрхныхаа одоо тэнгэрийг таах энэхүү тахилгын зан үйлийг энэ үйл бол одоо өөрийн одоо тахилгын номоор судар номоор одоо уншигддаг. Тусгайлсан одоо өөрийнх нь одоо тахилга өөрийг нь одоо залж ирдэг. За энэ маань бол Юнгрүү түгээмэл Маха Самади далай сэтсэн артсид одоо Сэцэн хааны захиалгаар одоо зохиогдсон. Арцид Сэцэн хаан маань бол 1813 он ширээн суусан гэхлээр ер нь 1800-аад оны ихээр одоо зохиогдсон ийм одоо судар ном болж таарж байгаа. За тэгээд энэхүү судар ном бол өөрийн одоо тахилга ондог жандин буюу одоо түүнийг урин залах одоо өмнөний хоосон огторгуйд одоо номын уншлагаар бүтээх одоо энэхүү уншлагатай. За аврал даатгалаа одуулж ажил үйлс амьдрал ахуй бүх юмаа даатгах шавг буюу одоо мөргөлийн хэсэгтэй. За одоо хайрхны одоо тэнгэрийг одоо баясгах ганс буюу одоо магтаал энэ одоо хэсэгтэй. Мөн одоо өөрийн одоо ариутхан тахиглал буюу одоо сангийн уншлагатай, алтан ундаан өргөл буюу одоо сэржимний уншлагатай ийм одоо бие даасан уншлагатай юм тахилгт хайрхан манай энэ өндөр хайрхан бол. За тийм учраас судар дээр юу гэж нэхлээр одоо дэлхийн эзэдийн хаан их сүлд тэнгэр өндөр хаан гэж яг одоо тэр тахилгын номон дээр байж байгаа юм. Лачин шавдаг өндөр хаан гэдэг. За тэгэхээр одоо дэлхийн эзэдийн одоо ер нь газар орон бүгд бид нар ч юм бол одоо энэ байгаль дэлхийн үеийн сав ертөнцөөр амьдарч байгаа шим ертөнц амьтаа амьтч шүү дээ. Тэгэхээр одоо бидний энэ байгаль дэлхий бол одоо савдаг, навдаг, шавдаг буюу одоо газар орон бүгд эзэнтэй. Дээр нь одоо ус буюу одоо лус бас эзэн одоо ингээд эзэнтэй байдаг. За тэгэхээр дэлхийн энэ эзэдийн хаан өндөр хаан гэж бүр одоо судар дээр нь онцолсон байгаа юм. За тэгэхээр бол одоо өндөр хаан хайрхан маань бурхан халдун уулын дүү уул бас гэж одоо нэрийддэг. Урд одоо тэр тахилгын судар зохиогдохоос өмнө өндөр хаан гэдэг нэрийг одоо яг оноохоос өмнө бол хөглөгөр сүглэгэр нэртэй ийм одоо хайрхан байсан гэж байгаа. За тэгээд өндөр хаан хайрхны одоо яг тэр эзэн тэнгэр нь бол тийм цагаан торгон манжилгыг асаасан гэж одоо тийм цагаан торгон юм алгайтай. Солонгийн 7 өнгийн одоо тийм лууд торгон өмсгөлтэй. За баруун гартаа хум үсгээс гарч ирсэн одоо бомбыг одоо ингээ барьсан аршааны бомб барьсан баруун гартаа зүүн гартаа болохоор хум үсгээс одоо гарч ирж байгаа зэндмэн эрднийг одоо ингээ барьсан баруун хөлөө жийж зүүн хөлөө хумсан эрдний ширээн дээр барын толгойд арьсан дээр одоо ингэж хөлөглөн суусан гэдэг одоо ингээ судар дээр гарч байгаа юм л да. За тэгэхээр тийм одоо сайхан дүр лагшинтайгаар одоо байдаг байх нь. За тэгээд өмнө жилийн ярилцлаган дээр би бас хэлж ирсэн юм да. Одоо энэ лингийн аршин гэдэг салбарын ууланд байдаг. Энийг бол одоо манай багш нар бол одоо энэ баруун гарт нь байгаа
тэр бумтай харшаан бол одоо энэ газар нутгаар бол энэ лингийн харшаан юм аа. Салбарын ууланд байгаа. За зүүн гарт нь байгаа энэ одоо зэндмийн уу норуу эрдэнэ үл норуухаа уул юм аа. Хаашаашаага нэг хайрхнаас 30 км-ийн зайтай байдаг. Газар орныхоо тогтцоор бол ер нь ийм юм шүү гэд багш нар бол одоо тэгж айлдж ийс одоо санагдаж байна да. За тийм учраас энэхүү хайрхан маань үнэхэрийн одоо эренб дараалалаараа ингээд бодох юм бол бурхан алдууны дараа орохоор ийм одоо хайрхан байх нэ. Тийм учраас энэ хайрхны өвөрт одоо өссөн мэндэлж торнин одоо аж амьдралаа залгуулж байгаа бид бол одоо үнэхэрийн одоо хад жаргалтай завшаантай юм усууд юм. За тэгэхээр энэхүү одоо хайрхны одоо тэнгэрийг таах тахилгын өмнө бол бид нэр одоо гариг эрхсийг одоо бас баясгах. За тэдгээрт одоо хүн 7 буюу 7 бурхууданд жилтэнгүүд одоо өөр өөртөө даатах ус одоо зан үйлийг хийдэг уламжлалтай. За энэ одоо уншлага маань бол 2026 оны 6 сарын 5-ны 21 цагаас үдэш болоод одод сайхан тэнгэрт дэлгэр сайхан одоо түгсний дараагаар 7 бурхан одыг толин тусан байдлаар одоо газарт буулгаад за тэгээд одоо шанагны амсар талаас хулган жилтнээс эхлээд гээд хулган нөхөр бар туулалуу могоо морь гээд морь жилтэн бол одоо шанагны эцсийн бариул дээр таарад тэгээ буцаад хонь гээд ингэж яваад хулган морь жилтэнгүүд бол одоо амсар төгсгөл хоёр дээр бол нэг нэгээрээ бусад одоо одон дээр бол ингээ 2 жилээр ингээ байдаг. Ийм дараалалаар тэгээд энэ 7 бурхны одны тахилга энэ одоо зан үйл одоо үйлдэгдэг учиртай. За тэгээд 6 сарын 5-ны орой 7 бурхны тахилганд одоо оролцох сүсгтнүүд бол одоо 7 бурхан одондоо мунхгийн харанхуй гэрэлгэж зовлонгийн далайг ширгээх одоо зул түүнийг одоо мармэ гэж ярьдаг тийм ээ зулаа одоо авч очих хэрэгтэй. За тэгээд 7 бурхан одондоо одондоо өргөх эдийн дэж сүүгээ. За тэгээд мөн одоо сайхан байгальтай ээлтэй тийм цаасгүй чихэр тэргүүтэн орсон одоо тавгийн идэтэйгээ ингээ сайхан очиод өөрсдийн зүгээс бэлтгэх зүйл нь бол тэд нэр. За тэгээд өөрсдийнхөө харгалцах одон дээр одоо сайхан очиж суугаад эдийгээ сайхан тавиад зулаа мандаагаад за тэгээд одоо дэвжид сэржим одоо 8 лустай одоо ингээ сэржим юмнууд одоо өргөлөө өргснийхэн дараагаар бол сүүгээ сайхан одоо ламрынхаа айлтлаар сайхан сүнүүдээ өргөөд идэ будаага өргөөд ингээд одондоо өөрсдөө даатгаж ахуй амьдрал гол нь одоо энэ түүтгэр гэдэг маань бол одоо бидний дотоодод байгаа юм. Түүтгэр сэтгэлийн түүтгэр буюу уур мухах шунал гэдэг энэ 3 зүйлээс шалтгаалan одоо бидний энэ ажил үйл дээр амжилт гарах уу зовлон тохиолдох уу гэдэг нь шалтгаалдаг байх нь шүү дээ. За аддон гэдэг болохоор дандаа гаднаас ирж байгаа аюулыг хэлдэг. Түүтгэр гэдэг бол дотроос ирж байгаа аюулыг хэлдэг. Тийм учраас энэхүү одоо 7 бурхан одыг тахих за өндөрхөн хайрхны эзэн одоо тэнгэрийг одоо таах энэхүү тахилганд оролцоход тэр хамгийн эхлээд бол тэр дотоод түүтгэр дотоодоос болох тэр муу зүйлийг арилгахын тухайд сайн бодох. За дараа нь бол гаднаас ирэх тэр ад дунгийн зүйлүүдийг одоо арилгахын тухайд бол сүсгтнүүд одоо сайн бодож байх хэрэгтэй. За тэгээд ер нь бол одоо номонд сууж явахдаа бол ганцхан би гэдэг байх биш тийм ээ. Мэдээч хэрэг би сайн байх юм бол миний хажууд хүн сайн байх юм бол хайны жил үр хүүхэд ах トゥ төрөл төрөөс бүгдээрээ сайн байх юм бол энэ аймаг орон сайхан байна. Тийм учраас хүний сэтгэл санаа ямар байхаас шалтгаалаад байгаль их дэлхийн хүртэл одоо тийм байдаг гэж байгаа. Тийм учраас одоо энэхүү тахилгт маань бэлдээ хийж байгаа учраас ээжүүд маань оролцсон, үр хүүхдүүд маань оролцсон, настангууд маань оролцсон, гэрээ эзэд өрхийн тэргүүнүүд маань оролцсон. Тэгэхээр бүгдээрээ сайхан сэтгэлийг бие биендээ асар нэмжин сэтгэлийг одоо үүсгээд энэхүү номонд оролцчих юм бол яг тэр бидний гаргаж байгаа сайхан сэтгэлийн одоо зүйлээс улбаалаад байгаль дэлхийн маань сайхан дэлгэнээд энэ жил одоо ган зудгүй, гачлан зовлонгүй бид бүхний одоо урт настай байх, өвчин зовлонгүй байх, одоо ажил үйлс бүтэмжтэй байх, идэж уух, өмсөх зүүх хэд хэдэл арбан байх энэ зүйл бол одоо хувь хүн биднээ шалтгааллах учраас бэлтгэлээ сайхан хангаж бүгдээрээ энэ тахилганд оролцоорой гэж уриалъя. За бурхан шашны талаас зан үлийг маш сайхан тодорхой ярьлаа. Хүмүүс одоо яг очихдоо би юу бэлдэж очих вэ? Ямар сэтгэлийн одоо бэлтгэлтэй очих вэ гэд ингээд хүмүүс жоохон эргэлзээд очих нь юу зөв юм болов, буруу юм болов, эмхтэй би очих нь зөв юм болов гэд ингээд жоохон эргэлзээд байдаг юм талтай. Яг бурхан шашны талаас үнэхээр бодор биднэрт бас сайхан тайлбарлаад өгөх одоо тийм хүн байгаад нь бид бас их баярлж байна. Тийм учраас одоо гэр бүлээрээ ах トゥ хамаатан садангаараа үр хүүхдүүдээ бүсгүйчүүд маань одоо бас хүүхдүүдээ дагуулад ингээд очих юм боломжийг бас сая бурхан шашин талаас сайхан тайлбарлаад өглөө. За тэгвэл одоо өндрхан хайрхны маань тахилга
За саяхан хэлсэнчлэн бэсрэг наадан буюу одоо 93 наадан морт харваа. За мөн ээжүүд маань одоо цацлаа өргөх. Заавал 108 ээжүүд гэхгүй одоо хідүүлээж олцох боломжтой, цацлаа өргөх боломжтой ийм одоо бас арга хэмжээг зохион байгуулж байгаа юм байна. Энэ жилийн одоо хөтөлбөрийн онцлогуд юу байгаа вэ? Очоод хүмүүс маань хэдээс хэдэн цагийн хооронд ямар хөтөлбөрт оролцох боломжтой. За мэдээж одоо тодорхой хэмжээний хол зайд байгаа учраас бэлтгэлээ хангаад саналаа аваад гэдэг юм уу те идэж уух юм аа одоо ингээд аваад ингээд очих ёстой юм байна гэж бас бодлоо. За зохион байгуулагч тал дээр юу н ямар шинэлэг хөтөлбөрүүд өнгөрсөн жилээс орж ирсэн бол та мэдээлэл өгөхгүй юу? За юуны өмнө хаан этичүүд та бүхнийхээ энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд өндрхөн хайрхныхаа одоо бас тахилга даатам 2 дахь удаага ингэж уулыг билээсэн усыг ихнээсэн гэж одоо яг тодорхой цагт одоо тогтчлтын Чингис хааныхаа өнгөн тамган дээр одоо бас бид бүхэн энэ өв уламжлалынхаа энэ тахилгыг одоо 2 дахь удаага хийх гэж байна. За энэ мөн одоо энэ сайхан төрийн одоо бас тахилга учраас аймгийн садаргын захимж орж ажлын хэсэгт маань одоо садаргын хамгийн газрын дараа жирал сайхан дээр гаргахлуулсан дэд дараагаар миний бий ажиллаж байгаа. За ингээд энэ сайхан тахилгаа хийхдээ зохион байгуулахдаа бид бүхэн бол энэ одоо уул усны маань одоо нутагм Энтэй аймгийн мөрөн сумд одоо бас ингэж оршдог. Тийм учраас мөрөн сумынхаа цэцгэлэргийг оруулаад, үлжид тусгыныхаа бас агчийг оруулаад ингээд одоо бас энэ төрийн чигүүргийн байгууллагыг оруулж, төмөн олныхаа бас иргэдийн төлөөлөлтөөр ажлын хэсэг байгуулдаг. Нийт одоо ажлын хэсгийн төлөвлөгөө гарган 44 нэгж ажлыг зохион байгуулахаар энэ ажил явагдаж байна. За энэ жилийнх бол одоо ер нь өглөөний 5 цагаас одоо манай өндрхөн хайрхны тэнгэрийг таах тахилга маань одоо 5 цагаас 8 цагийн хооронд одоо бас болно гэж эхэлнэ гэж байгаа. За ингээд одоо энэ арга хэмжээнийхээ ард дээр 8 цагаас одоо ирээд өглөөний одоо мордын манд одоо бүртгэл за мөн одоо бүртгэлүүд явагдана. Энэ жил одоо өнгөрсөн жил одоо Цэцэн хааны аймаг бол ер нь төрийн одоо их сүлдэндээ одоо ер нь бас зан үйлдэл бол хязгаарлан насыг ингэж тагтдаг байсан. Тэгвэл одоо энэ жил одоо бас бид нар их насыг оруулж 2 насны уралдаан зохион байгуулахаар ингэж тооцож байгаа. За ингээд өглөөний 8 цагаас бүртгээд 9 цаг гэхэд одоо их нас гараанаас гарна. За энэ хооронд одоо үндэсний бүхий барилдааны нэгийн даваа эхэлнэ. Үндэсний бүхий насан туршийн барилдаанаас гадна өсвөрийн хүүхдийн барилдааны энэ жил одоо 3 насны ангил дээр явуулж байгаа. Өнгөрсөн жил өсвөр үегээд явуулсан чинь хэтэрхий хол зөрөөтэй хүүхдийн бас зөрөө гарсан учраас энэ жил одоо бас 8-9 нас, за 9-аас 11 нас гээд 12-аас 14 нас гээд тэгээ ингээ 10 нас 16-аас дээш наснда бол том хүмүүс мань барилдчихна. За мөн одоо энэ үеэр одоо бас үндэсний сурын харваа бас халах сурын харваа явагдаж байна. За энэ жил анх удаага одоо сонирхолтой тахилгын арга хэмжээнд үндэсний шагаан харваа орж ирж байгаа. Энэ шагаан харваа бол одоо бас их утга учиртай 93 наадмынхаа бас нэг төрөл болох энэ үндэсний шагаа бас энэ оруулъя гэж одоо бас ажлын хэсэг ингэж шийдсэн байна. За мөн одоо энэ үеэр одоо Монголын одоо өв соёл болох их эзэн Чингис хааны төрсөн нутаг байна. Энэ саган харганыхаа үеэр бас Монголын үндэсний одоо морь тарваны клубын тамирчтай бас энэ зан үйлтэй холбоотойгоор одоо бас ингэж өрн залж оролцуулж байгаараа бас энэ жил онцлог байгаа. Тэгээд урилгыг хөлөөж авч ирсэн одоо дашчирвта маш их баярлалаа гэж хэлье. Мөн одоо энэ үеэр одоо хайрхныхаа одоо бэлээс одоо ээжүүд эмэгтэйчүүд бүсгүүчүүд маань ажил амьдралаа гэр бүлээ хамт олноо даатах энэ сайхан боломжийг хангаж одоо олон сайхан ээжүүд тахилынхаа хувинтай одоо сайхан тахилынхаа халбагтайгаа ирж зан үйлээ үлдэнэ. За мөн одоо зүүн үеэр одоо зүүн бүсийн одоо хөтөлгөө мөртний холбоо гэж байна. Энэ одоо хөтөлгөө мөртний холбооны одоо бас энэ хамт олон маань зүүн бүсийн аварчлал болох тэмцээний зохион болж байгаа. Одоо жишээлх юм бол одоо 50 км-ээс одоо оролцдог шүү дээ. Манай энэ одоо Монгол эрчүүдийн Монгол бүсгүүчүүдийн шансыг шалгасан одоо энэ сайхан наадам. Энэ жил одоо энэ удаа оролцохдоо бол бас араа ойрчдод 30 км-ээс одоо оролдъя гэж ингэж тогтсон байгаа. За энэ одоо бүсгүүчүүдийн маань дунд одоо бас их улсын аврагт одоо бас төрүүлсэн бас бүсгүүг Хэнтэн аймгийн Бэндэр сумаас энд оролцогч маань бас оролцож байгаа. Мөн одоо бүсгүүчүүд маань бас энэ морин дээрээс одоо ташуурч хөрөх уралдаан болно. Мөн одоо гоё сайхан морьтой бүсгүүчүүдийг бас шалгаруулна. Тэгээ мөн одоо бөөхө тэмцээн явагдана гэдэг ийм сайхан олон арга хэмжээнүүд бас явагдана. За дээрэс нь одоо энэ
Энэ үеэр одоо бас бид бүхэн хоол үйлчлэгээний газруудыг бас нэлээд өргөн дэлгэр бас оролцуулахаар ингэж төлөвлөж байгаа. Хинтээ харилцан сумынхаа цэцэрлэг одоо бас чиглэлөгцсөн ажиллаж байна. За ер нь бол одоо үзүүштэй ардын нуужийн хантий чуулга урлаг уран сайхантайгаа нөгөө сайхан цам бүжгээ хараалгаж цагаан өгнөө цэнгүүлж аргагүй л нэг өвөр одоо ундрахын харханыхаа өвөр бэлд өргөн дэлгэр одоо хэрлэн голынхаа сайхан жаргалтай хөндөд одоо бас нэг Монголын одоо энэ сайхан аялал жуулчлалын төв нутаг болсон Хинтээ аймаг бол одоо бас нэг ард түмнээ өв уламжлалаар цэнгүүлсэн сайхан арга хэмжээ хийхээр ардын нуужийн хантий чуулгынхаа уран бүтээлчтэйгээ мөн ардын нуужийн хантий чуулган дээр их алтан ураг одоо морьт одоо үзүүлбэр энэ одоо клубын тамирчид маань бас онд орж ирнэ. Ийм сайхан арга хэмжээнд одоо энд явагдана. Тэгээд энэ сайхан арга хэмжээ бол одоо бас энэ хүүхдийн барилдаа хүүхдүүдээ сайхан аваад ирж байгаа, эцэг хүүтэн дэмжиж ирж байгаа. Энд одоо сайхан арга хэмжээнд ирэхдээ манай монголчууд маань сайхан дээд хувцастайгаа, аяны сандалтайгаа бас ирэх хэрэгтэй. Ер нь тэгээд цаашдаа энэ сайхан төв газар дээр ерөнхийдөө бас жил бүхэн тахилгын юм чинь сайхан тогтчлолтын ажлыг одоо хийхээр мод тарих, энд одоо худгийн асуудлыг шийдсэн байгаа. Цаашдаа бид бүхэн энэ дээр сайхан ундрахаан цом гэж одоо сайхан бүтээн байгуулалтыг хийхээр одоо ингэж зургийн ажилдаа орцсон гэж явж байгаа. Тэгээ эх жилийн одоо дахилгаар ихэд одоо нээлттэй хийх энийг төлөвлөж байгаа. Монголын үндэсний морьт харвааны холбооны тэргүүлэгч гишүүн Аруулаад клубын үүсгэн байгуулагч Дашчирэг маань хүрэлцэн ирж мэдээллийг бас өгч байгаа. За тэгээд одоо онцлог нь одоо морьт харвааны төрлийн тэмцээн зохион байгуулагддаг. Ялангуяа энэ дундаа бөмбөг намрах гэдэг ийм тэмцээн орж ирж байгаа гэж ойлголоо. За тэгэд ер нь энэ тэмцээний одоо үүхтөө утга учир за ямар хүмүүс оролцох боломжтой, ямар үзүүлбэрүүдийг тэндээс харах боломжтой гэд та бас зорж ирсэн юм чинь Хинтийн ард түмэндээ бас мэдээлэл өгөхгүй юу? Ер нь бол Батнарын сумын одоо харьяат залуу гэж бас ойлгосон. За тэгээд өв соёл үүх түүхээ түгээн дэлгэрүүлж одоо ундрахаан харихныхаа бэлд ийм сайхан одоо үзүүлбэрүүдийг тэмцээнүүдийг одоо сэргээж үзүүлэх гэж байгаа гэж ойлголоо. Тэгээд мэдээлэл өгөхгүй юу? За сайн байцгаана уу. За энд өдөр цэнхэр дэлгэцээ үзэн суугаа. Монголын ард түмэнд энэ өдрийн мэндийг айлтгая. За тэгээд сайхан цаг ирэхэд сайхан бүхэн дэлгэрдэг гэдэг шиг. Өндөр хаа бол тахилга мань их сайхан болж байна. Сайхан болгож байна. Ер нь бэлгэдэл чанараас манай хан Хинтээ аймаг ер нь их юм хийсэн. Энэ сайхан сайхан эхлэл гэж бодож байгаа. Тийм ч учраас би одоо өнөөдөр энэ Мартарон тэмцээн зохион байгуулах гэдэг бэлгэдэл чанараас бас энд өргөдөөд ингээд нөхцөл байдал нь бүртээд ингээд явж байна гэж үзэж байна. За би бол Хинтээ аймгийн Батнарын сумын харьяат Хүрүүж байна Дашчирэг гэж хүн байна. За Монголын үндэсний Мартарон холбоо гэж байгаа. Монголын үндэсний Мартарон холбооны хамгийн анхны хөдөө орон нутгийн Аруулаад гэдэг клубыг би 2021 онд Хинтээ аймгийн Батнарын сумд байгуулад. Гэт одоо энэс хойш үйл ажиллагаа явуулаад Мартараагаа ингээд түгээн дэлгэрүүлээд явж байгаа. За энэ төрт ёсны одоо Мартарааны яг юм бөмбөг намрах төрөл нь одоо Бадрангут төр буюу одоо Манжин дардлын үед 27 дугаар за бач энэ хоног Бүр яриад яах вэ? Одоо өмсөж байгаа. Саажаараа. За энэ Бадрангут төрийн 27 дугаар он буюу 1901 оны 6 сард хан уул Хинтээ хан уулсын төрт ёсны тахилгын үеэр 2 аймаг 3 шав газраас наадан бэлгэхэд бөмбөг намна төрөлд түшмэл ардууд гэж байгаа. Цэцэн хан аймагаас түшмэл ардууд оролцжээ гэд Оросоос Монгол цоо консулын одоо тэр бичиг баримтан дээр бичиж үлдээсэн юм баримт бичиг байгаа. Нэгдүгээр тэрийг үндэслэж байгаа. Энийг яагаад дөрдж ийнэ вэ гэхээр за төрт ёсны Мартарава буюу энэ Мартарава маань бүр түшмэл ардууд харагдаг байсан бэ. Тэгээд одоо төрт ёсоор ингэж төрт ёсны тахилгаар ингэж хүндэтгэлтэй харагдаг байсан байна гэхэл эн чинь гүн гүнзгий хөгжиж гүн гүнзгий олныхоо одоо итгэл үнэлтийг авчээ. За энийг сэргийхт л оршоод байгаа. За бөмбөг намна гэдэг нь болохоор яг ямар үйл явцаар яаж тэмцэн зохиох юм бэ гэхээр 60 см радиустай бөөрнгийн бөмбөг одоо хүний толгой гэсэн үг. Тэр бөмбөгийг агаарт дундаж хүний өндөр буюу 165 см өлгөөд
морьтой тавьчихад хажуугаар морьтой тавьчихад харуунаа. Энэ болохоор эртний үед манай одоо Чингисийн баатруудын одоо бэлтгэл сургалт байсан. Бас энийг бас түгэнд дэлгэрүүлж сэргээж байгаамаа. Их үзүүлжтэй л дээ. Тэгэд өөрийн ингээ яг бөмбөг ононгууд их гоё одоо нэг зан үйл шашны зан үйлсгч юм нэг тийм нэг хүний нэг бүк гэдэг юм үргэж байгаа юм шиг. Тэр чинь түк гэдэг дуурам. Тэр зоогч мэдрэмж гэдэг ингээд нэг ер нь л нөгөө монголчууд бэлтгэлийн ард юм болохоор их сонир мэдрэмжлээ. За ийм бас гоё үзүүлжтэй зүйл болох нэ. За ерөнхийдөө бол бөмбөг намнаа төрөл гэж тамирчдын мэрэгжлийн тамирчдын дунд болно. Мөн бас сонирхчдын дунд мартараны тэмцээн байгаа. Тэр нь болохоор бөмбөг биш бүр метрийн зайтай. Голд нь онол 5 оноо, тэгээд дээшээгээ захт нь бол 1 оноо гэсэн. Онтой самбаран байн дээр одоо харавж өрсөлдүүлэх нэ. Тэгтээ ганцхан сум харна. Морьтой. За энэ сонирхчдын бас юм тэмцээн байгаа. За ерөнхийдөө бүртгүүл бол холбоогоор дамжаад тамирчдын дунд бүртгэж чинь. Сонирхчдын дундх одоо мартараны тэмцээн бол одоо тэмцээний өдрөлтөл бүртгэнэ. Тэгтээ хүний та хязгаартай. Тэг мөн эхний 3 байрыг шагна. За ийм байна. Маш сайхан үзүүштэй болох нь шүү дээ, тий. Өөр ямар тий бэлтгэл хангаж ирэх үү? Одоо тэр оролцож байгаа тэр сонирхчдын төрөлд. За сонирхчдын төрөлд оролцож байгаа хүмүүсүүд эхлээд ерөнхий одоо зохион байгуулагч тал руу яриад уцтаад ярина. Тэгээд ер нь бол тамирчдын бэлтгэгдсэн морь дээр харна. Морь чухал байхгүй тийм морьтой байж болно. Өөртөө морьоос харавж болно. За ер нь бол бид нэрсэн байх хэрэгтэй. Тийм 5-нд бидний бэлтгэлдээ орчин. Зам амаадсаа. Тэгэхээр 5-нд ирээд бас бэлтгэл сургалтанд хамрагдаж анхны мэдээлэл авч болно. Тэгээ энэ жил бас яг ингээд түүхээс судлах юм бол одоо тэр үед ингээд нэг бөмбөг онвол тэдэн зоосоо шагнадаг байжээ гэдэг. Ингээд тийм юу байгаа юм. Түүхэд дөрс зэгсрүүлж байгаа. За тэрийг бас үндэслээд за ер нь бол тэмцээн уралдаанлахаар эхний 3 байр шагналтай байдаг шүү дээ. Тэгэхгүйгээр энэ жил тамирчтай бүх тамирчтай онсон бөмбөг болгоноор нь одоо онооныхын тий урамшуулга явуулчих юм ба шүү дээ. Тий ингээд урамшуулга байд. Бөхөр бол давдаг шүү. Тий даваад. За ерөнхийдөө яг ингээд бөхчсэн дөрмөр бас өрсөлдөнө. За тэгээ хоорондоо 2-2-оор таарад оноогоо өрсөлдөөд за тэгээ үзэгчдийн өмнө аваачаад за та тэд оноос тэд одоо тийм золтой тийм зарлаа гэж алдаршуулах нь бас. За тэр хүн ингээд ялаа гэж. Ингээд нэгэн төрөл учраас яг ингээд нэг өдөртөө ингээд сайхан ингээд. Мартрааг сурчлах юу гэр. Тэгээ энэ дэр чи аягүй олон хөтөлбөр байгаа юм байна шүү дээ. Тэгээ би бас их гоё зүйл болж जैन. Тэгээд энэ чи морьтой холбоотой аягүй олон хөтөлбөрүүд байна. Оролцож байгаа хүмүүс одоо сонирхчийн төвшөнд оролцож байгаа хүмүүс мэдээж дээл хувцас гэдэг юм өөрт саадгүй хувцас хүмүүс гэстэй энэ дээр таалагдаж. За ерөнхийдөө тэр бас оролцогч тус удирдамжин дээр байгаа. Тусдаа сонирхчд нь тусдаа одоо дүрм журм тамирчсан тусдаа дүрм журм байгаа. Тэрэн дээр тодорхой заагаад өгсөн байгаа. Заавал малгай төрүүтэй готел дээлтэй байна. Тий. Аюулгүй байдлаа бодсон. Монгол үндэснээ бодсон ч тэр тий. Энэ морьтой холбоотой одоо өв соёл гэдэг юм. Тэр бид нар ингээд амар завгартаад гоё харагдах гэдэг өмсөд байгаа зүйлс төрүүтэй готел тэр бол. Яг нөгөө аюулгүй байдлаас нөгөө цэвтэй явцсан. Хамгаалтай явцсан. Малгай хүртэл яг энэ одоо энэ өмссөн малгай хүртэл сэрүүн малгай буюу энэ өөр эсхийгэр хийдэг хэсгийч өөрөө нэг удаа ингээд чулуундаа давираад ингээд яхад л толгойг хамгаалж байгаа шин. Энэ ч өөрөө бас хамгаалт байхгүй. Каскны оронд хэрэгэлдэг байсан зүйл. Ямар нэгэн бүртгэл хураамж төлбөр гэж байгаа юм. За тамирчдын одоо бүртгэл хураамж тодорхой хэмжээнд байгаа. Сонирхчдын хул бүртгэл хураамж байхгүй. Гэхдээ тоотой. Нас бол ерөнхийдөө 16-аас дээш. Тамирчид бол бас яг нас харгалзахгүй ингээд эмэгтэй хүмүүс ч оролцсон энэ дээр. Тий. Тэгээд бас манай нэг дүү оролцсон 12 настай хөлт хамгийн бага тамирч нь 12 настай. Тийм тий. Анх 6 настай даравж ирсэн. Тий 6 настай даравж. Монгол улсын төрийн наадамд нээлттэнд оролцож байсан шүү тий. За тэгээд энэ удаагийн Ундрхан харсны дахих энэ сайхан тайлбар ясалмал үнэхээр одоо үзүүштэй харуулштай одоо ивент үйл ажиллагаа. Одоогор бол ивент үйл ажиллагаа гэж хэлээд байна тийм. Ивент үйл ажиллагаа зохион байгуулагдах нэ. За тэгээ та бүхэн амралтын өдөр байгаа учраас за 7 бурхныхаа тайлга тахилганд оролцоод маргааш нь одоо энэ сайхан одоо морьт караваны төрөл ээжүүд цацал өргөх за мөнгөд бүххийн өсрийн бүх насан туршдын бүх гээд маш олон одоо зүйлүүд нэг дараа их нас хязгаарлан хөрвүүлсэн.
боломжтой. Тэгээд та магадгүй одоо бас морь уралдахыг харахыг хүсч байвал 2 насны одоо морь дас уралданд шууд дамжуулт явна гэд маш гоё хөтөлбөртэй үйл ажиллагаа зохион байгуулагдаж байгаа. Мэдээж задгаа талбайд болж байгаа учраас ямар нэгэн одоо үн төлбөр бол байхгүй. Тийм учраас та өөрийнхөө хувийн бэлтгэлийг хангаад суух сандлаа гэдэг юм уу те идэх хоолундаа одоо сайхан зохицуулаад аваачих боломжтой. Мөнгө хэрлэн сумын засаг дараанд хамгийн газар зохион байгуулад за үйлчлэгээний газруудыг бас энд гаргая гэдэг ийм төлөвлөгөөг бас боловсруулж байна гэж бас 50 жаргал дарга мэдээлэлтэй бас дурдсан. Тийм учраас үйлчлэгээний газарт бол ямар нэгэн татвар байхгүй. Ерөөсөө л тийм учраас та бүхэн маань бие сэтгэлээ зориулаад за нэг өдрийг гэр бүлдээ, нэг өдрийг агаар сэлгэнд, нэг өдрийг өндөр хаан хартнаа дахин шүтэж оролцох юм боломж хүн болгоны өмнө нээлттэй байна. Зөвхөн одоо энд хинтийхэн оролцоно гэсэн юм бас ойлголт байхгүй. Монгол хүн болгон энд одоо оролцох боломжтой. Хинтийн нутгийг зорин ирж байгаа аялал жуулчлалын хүмүүс оролцох боломжтой. За хинтийн нутгийн хүргэн бэрчүүлж бас оролцох боломжтой тий. За гадаад дотоодын хүмүүсээ бас энд авчираад бас Монгол одоо бяцхан хэмжээний бэсрэг наадам, уул аваагаа тахих үйл, зан үйл яаж болдгийг нь бас гадаадуудад бас үзүүлэх боломжтой. Манай аялал жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс ахын бол энд бас нэг 6 сарын 6-нд ивент үйл ажиллагаа бас байгаа юм байна шүү гэдгийг хэлмээр байна. Тэгээд гой дуран камер аппаратаа бэлдээд бас хүртсэн ирвэл гой кадруудыг бас буулгах юм боломжтой байна. За ингээд Өндөр хаан хайрхныг билээс нь тахих ийм сайхан тахилга 2 дахь одоо жилдээ маш амжилттай зохион байгуулагдаж байгаа юм байна. За ингээд 6 сарын 5-ны өдөр, 6 сарын 6-ны өдөр Өндөр хаан хайрхныхаа бэлд бүгдээр одоо зан олноороо хүрэлцэн ирж нэг өдрийг сайхан одоо өнгөрүүлцгээе. За зан үлийнхээ хувьд ч тэр үнэхээр хувь эрүүлттэй ийм сайхан өдөр бас тохиож байгаа юм байна гэдгийг манай одоо Бурхан Талаа маань бас хэллээ. За ингээд та бүхэн маань 6 сарын 6-ны өдөр Өндөр хаан хайрхныхаа тахилах энэ тахих тайлах өсөлтөнд хүрэлцэн ирэхийг урьж байна. За ингээд нэмэлт мэдээлэл байвал хэлээд нэвтрүүлгөө жаргаая. Энэ нөгөө Өндөр хаан хайрхны яг одоо тахилгын өдөр буюу 6 сарын 6-нд хүрэлцэн ирэх өсөлтнүүд маань. Тэгээ мэдээж хэрэг хайрхандаа өөрсдийнхөө бас идэ бодооныхаа дээжийг тийм ээ. За тэгээд даллага ах учраас далганыхаа уутыг бас авчрах хүмүүс байвал авидэрч болж байна. За ер нь одоо хайрханд гарахад бол мэдээж хэрэг нөгөө алтан унд өргөл буюу сэржим өргөдөг. Тийм учраас манай хайрхан бол бас одоо нөгөө хатуу алтан ундаан өргөлтэй буюу архин сэржим бас өргөдөг байгаа. Тийм учраас одоо бүгдээрээ бас тэг архин сэржим бас авчруулах зохилтой байна. За дээр нь мэдээж хэрэг хайрхны тахилга учраас одоо хьюмор гэдэг одоо бидний сэтгэл одоо хийд одоо хөллөглөөд одоо хөдөлгөөнд байдаг учраас энэ хьюмор гэдэг зүйлээ одоо бид нар бадраах одоо хамгийн том зан үйл шүү дээ тийм ээ жилийн. За тийм учраас одоо хьюморын дарцаг маань бол одоо хьюморын дарцаг гэж байна, бие хьюмор гэж байна, зил хьюмор гэж байна. Одоо 3 одоо тийм төрөлтэй. За тэгэхээр энэ ямар ялгаатай байдаг вэ? Хьюморын дарцаг гэдэг бол одоо уул хайрхны тахилга дээр одоо ингээ хийсгдэг цаасан одоо тэр хьюморын дарцаг гэд нэрлэдэг байгаа юм. За тэгэхээр бид нар бол одоо нэр томьёоны хувьд бас арай өөр одоо нэршлүүдийг нэг одоо хьюморын дарцаг гэдэг нэг нэрэнд орол бүгдийг нь ойлгоод байгаа. Гэтэл энэ маань дотроо бол одоо ийм ялгаатай. За бие хьюмор гэдэг бол одоо бидний нөгөө нэг нэгээрээ байдаг дарцаг. Тэр бол одоо яг өөрийн өрхийн гадаа одоо ингэж одоо хийсэх зорилттой. За овоо энэ юун дээр болохоор нөгөө байгальдаач ээлтэй байх тэгээд одоо нэг ач холбогдлынхаа үүднээс ч гэсэн нөгөө цаасан хьюморын дарцаг. Тэр бол одоо яг хьюморын дарцаг гэдэг маань тэр одоо цаасан дээр одоо хийцэн тэр одоо хьюморыг одоо хьюморын дарцаг гэдэг. Тэгэхээр тэр бол одоо энэ уул овооны хайрхны одоо энэ тахилган дээр бол хэрэгэлдэг зүйл бол цаасан хьюморын дарцаг байгаамаа. За зил хьюморын дарцаг гэдэг нь болохоор ингээд зиллээд урт одоо ингээд ийм уяанд ингээд олноор нь те 9-өөс одоо 21-ийн ширхгээр одоо ингээд хийцэн дарцгийг бол зил хьюмор гэдэг. Тэгээ хоёр багны хооронд ингэж уйдаг ийм одоо ялгаатай байдаг юм шүү. Тэгэхээр одоо ер нь бол хьюморын дарцаг үе дээр цаасан хьюморыг авчиж одоо энэ хайрхныхаа юун дээр одоо хийсгүүл нэгдүгээрт бид нар яг ёсороо юм байна. Хоёрдугаарт байгальдаа бас ээлтэй байх юм байна. Тийм. За тэгээд хадаг тэргүүтэн зүйлийг бол одоо авчичаад хэрэггүй. Ягаад гэвэл хадаг бол хүндэтгэлийн хэлбэр учраас одоо бид нар өөр одоо хүндэтгэлийн үйлд хэрэглэхээс биш тэр байгаль дэлхийн одоо тахилгын үйлд бол одоо хэрэглэгддэг юм байна гэдэг. Тий. За тийм учраас тэгээд хайрхандаа эрэхтэй бол ийм бэлтгэлтэй очих нэ. За ерөнхийдөө энэ сайхан Өндөр хаан хайрхныхаа тахилгыг одоо бас зарыг сонсоод олон хүмүүс холбогдож байна л да.
замын өвлөөс Улаанбаатар хотоос орон нутагт ажиллаж амьдарч байгаа энэ нутагт төрсөн, энэ нутагтаа ажил амьдралынхаа одоо хувь заяг холбосон хөргөн мөрүүд маань асууж байна. Ижигээ сайхан аваад очийтоо гэж байна. Аавыгаа сайхан дээлийг өмсөд бас очийтоо бас гэж байна. Энэ нь үнэхээр сайхан. Ер нь одоо Монголын одоо төрт ёсны одоо яг ингээ сайхан зуны ихэнх зэрэг гарч энэ жилийн баяр наадамдаа зодогдох гэж байгаа хүчүүд маань хүртэл одоо хиймэр дундаагаа сайхан даатгаад яг ингээд 6-ны өдөр өнөрхандаа гарч сайхан даатгаж барилчаад 7-ны өдөр ихэд одоо Наруулын суманд босоо самдан аврагын нэрмжит үндэсний бүхий аймгийн аврагшил болох барилтаа эхлэх гэж байна. Энэ үеэр одоо яг л сайхан даатгаад ирж байна. Өнгөрсөн жил ч гэсэн одоо энэ сайхан өнөрхөн харханыхаа бэлд болсон энэ сайхан тэнгэрийг одоо тахилганд одоо сүрэлцэн ирж сайхан хүчээ үзэж үнэн хүчийг үзсэн барилдсан одоо отхон төгс маань үндэсний баяр наадмаараа начин цолыг хүртэж хайнтж нутгийнхаа ард түмнийг баярлуулсан олон сайхан хурдан хурцуулгууд маань Алтын аймаг ойрын одоо үед одоо аригдаагүй амжилтуудыг үзүүлсэн. Одоо энэ саяхан өнөөдөр ихэд одоо Монгол улсын тод манлай аваач те Хүрэл хотын одоо Батөлзийн маань Монгол улсын гавьяат малчин цолыг хүртэж одоо ингэж бас ингэж байна. Энэ үл одоо бид бүхэн бас хайрханыхаа шүтэж, хайрханаа даатгаж ингэж одоо явж байгаа нь одоо бид бүхэн бол бас Монгол хүн тэс өшиг өшлөрөө явдаг. Тийм учраас одоо энэ сайхан одоо тэнгэрийг тайхаа одоо тахилгын арга хэмжээнд хүрэлцэн ирж байгаа. Хол ойрын зочд маань бас эртлэн ирж долоон борхоныхаа тахилганд оролцож тээврийн хэрэгслийнхаа аюулгүй байдлыг хангаж одоо энэ өдөр бол машингүй сайхан наацгаана. Машинаа бүгд тавиад тэндээ бол бүгд сайхан алгасан Монгол наадам. Тэнд нэгч мотоо дуурахгүй тэнд бол зөвхөн одоо үндэсний өв соёлын яг л тэр 13 дугаар зууны үеийн одоо тэр сайхан баяр наадам тэр одоо цэнгүүн энэ одоо яг л сайхан наадам болно да. Тэгээ энэ сайхан хүрэлцэн ирэхийг та бүхнийхээ урья гэж энэ сайхан одоо хүрэлцэн ирж ажил амьдралаа сайхан даатгаарай гэж та бүхнийхээ уриалж байна. За ингээд өнөөдрийн зочин нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарыг түрүү өндөрлөж байна. За ингээд 2026-ны 6 сарын 6-ны өдөр хүндрхэн хайрхаа тахихын хөнгөө сайхан зан үйл ёсол та бүхэн өргөн дэлгэр оролцоорой. Ингээд зочид маань та бүхэндээ мэдээлэл ерөнхийдөө сайхан өглөө. За тэгээд цашин зан үйл ёсороо ямар байхын, за тэмцээн уралдаанд очихдоо ямар бэлтгэлтэй очихын, за зохион байгуулж байгаа энэ хүмүүстэй яаж холбогдохын, за ямар очиод юу үзэх талаар бүх мэдээллийг одоо бид бас өгсөн. За мөн одоо Хинтээ аймгийн хэвлэл мэдээлэл болон Цэцэг даргааны тамгын газрын аль биесны пэйж хуудасууд дээр бас ойр ойрхон бас мэдээллүүд нь ороод явнаа. За ингээд бүхийн барилдаанд яаж оролцох, яаж бүртгүүлэхий, тийм морьтны одоо энэ харваанд яаж бүртгүүлэхий, яаж үйлчлэгээ худалдаа үйлчлэгээ маань ямар зохион байгуулалттай гэдэг ингээд мэдээллүүд нь ингээд өнөөдрөөс эхлээд ороод явах учраас та бүхэн бас пэйж хуудасуудаа сайхан дагаад мэдээллийг үнэн зөв бодит мэдээллийг бас аваарай. Ямар нэгэн үн төлбөр байхгүй, үн төлбөр хөөх гээд байх юм бол бас холбогдох хүмүүст нь бас санд хүсэлтэд бас уламжилж болно. Энэ одоо бидний хайрхан учраас хэн нэгэн үн төлбөр төлөхгүйгээр одоо бүх зүйлд оролцох юм боломжтой байгаа гэдгээр бас онцлогтой байгаа шүү. Ингээд бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Өчших сайхан гөрүүлээрэ маргааш амралтын өдөр, амралтын өдрийг ая тухтай сайхан гөрүүлээрэ. Баяртай үзэгчтэй.